Ингээд хотоо хамгаалъя, хайрлая гэж сэтгэлээр нэгдсэн байгаа. Өмнө нь ийм арга хэмжээнд оролцож ирсэн үү? Өмнө нь аймар олон удаа хийж ирсэн. Өмнө оролцоод хийж ирсэн гэсэн үг. Тийм. Хотоо хийгээд хотхноо ингээд гуйгаах юм бол ядаж л бидэнд ээлтэй. Тэгсэн чинь өглөө ингэж байгаа байхгүй юу? Өглөө манай ээж ингээд боссон, манай ээж. Тэгсэн чинь за миний хүү явлаа юу, ажилдаа гарлаа юу гээд инээд үргээд, би тэгэхээр аймар гоё инээгээд тэгсэн чинь өө ээжээ, энэ ажил биш ээ, волонтер штэ, волонтер ажил гэж хэлсэн. Тэгсэн чинь манай ээж юм мундаг юм миний хүү ингээд ажилчан болж байгаа юм уу? Иргэдээ ингээд сайн үйлс хийж байгаа юм уу гэд тэгсэн. Оги ихчэн ашраарай хамт ирээ. Энэ эгч маань болохоор ингээд хамт идэг. Манай ингээд волонтерын хамт ажилладаг эгч гэсэн үг байхгүй юу? Энэ манай эгч дээр намайг анх бид хоёр ингэж уулзаж исэн. Анх ингээд ажил хийсэн гэж хамт болж исэн. Танилцаад тэгээд одоогоос төдий хүртэл явж гин дөө. Тэгээ одоогоос төдий хүртэл ингээд найзууд болоод хөглөөд явж байгаа. Дандаа сайн үйлсийн аянд оролцдог. Нөгөө анх зохион байгуулахаас хойш одоо хүртэл явж байгаа. Би ингээд харж анхнаасаа хийсэн болохоор би аймар сайн мэдэх байхгүй юу. Тэгээд манай Эмод ах байна, Доги эгч энэ хоёртой л аймар ажиллаж авдаг да. Аха. Анх яагаад энэ аянд оролцъё гэж бодсон юм бэ? Ер нь ингээ хүрээлээ тэллээд тэ нөгөө батламж чинь ингээд сургуулаа төгсөж сайн тэгснээс ингээд ер нь ингээд Улаанбаатараа цэвэрлэхийг хүсээ цэвэрхэн болохын тулд ингээд орсон. Ер нь хотоо хараад ер нь юу гэж боддог вэ? Одоо ийм бохирдол ихтэй газрууд ер нь хаана хаана бэ? Ер нь тэгээ хаасаагүй шүү дээ. Гудамж шууд ингээ хүмүүс тогаа юм дөө. Тэгэл Тэгэл хаа сайгүй ингээд хүүхдүүд аймар гомдомхой. Яасан гэхээр ингээд хогоо ингээд элсэн адгаа хаячихна. Ингээд томчууд ингээд тамхины ийш миш ингээд одоо чинь одооны хүртэл ингэдэж штэ. Ингээд тамхи ингээд хорж байгаа бол цацнаа ингээд хаячихдаг шууд хаячихдаг. Ингээд үгээр авчаад унтраагаад галыг нь унтраагаад тэгээд гიშгээд ингээд хаяж болох байтал ингээд шууд хаяад дийснээ шууд гიშгээд хийгээ шууд хаячихдаг. Үнэн муухай аймар гомдмоор. Тэгэхдээ ингээд 20-оос 30 мууч 40 мууч насныхаа ингээд арай гайгүй болцсон гэх юм уу.